Сайн байцгаана уу? Өнөөдөр би усан slime авсан байхгүй юу? Тэгээд тэрийгээ бичлэг ингээд задлаад шууд задлаад хувийг нь хаяад энэ шилийн юм хийсэн байгаа. Чи миний харж байгааг харж байна уу? Тийм ээ. Үзэсгэлэнтэй. Бас гайхалтай. Үнэхээр ич хэдий юм аа. Энэ бол дөнгөж эхлэл хадагтай. Мөр та хоёр энэ удаад ялсан байж болно. Гэхдээ би дайнд ялна. Шидэд эрдэнэсийг Ингээд болгож би игдэлгүй хүчтэй болно. Тэр үед миний нууц мөрөөдөл биелээ. Та нар ингээд хөөс гарах юм бол заавал ингээд шин цагаан болтол нь энэ цагаан болтол нь юу гэдэлхийх хэрэгтэй та нарт одоо харуул. Нэг хартаа энгээр яаж байгаа ингээд энэ цагаан цагаан ийм болтол нь сайн дэлгэх хэрэгтэй. Тэгээд одоо шууд энийг барьснаа шууд ингэдэгтэй тэрийг хийж байгаа. Би бүр хоёрын хоёр хөөс гаргав. Тэгээ бас энэ нэг одоо бүгдээр хороогоо хийдэг. Хийгдэт шүү дээ. Оо. Би хамт явна. Болохгүй. Дэндүү аюултай. Би нэмэр болохгүй байх. Энд үлдвэл дургуутсахгүй үсттэй. За, энийг зөвлөд. Юм шиг харагдаад байна да. Нэрээ илүүдэхгүй байх шүү. Надин бол миний найз. Би заавал туслана. Ямар аюултай алхам хийснээ мэдэж байна уу? Гэхдээ цагт 25 км/цагийн хурдтад явсан шүү дээ. Ийм эрт тэнгэрт одод түгээд эхэлж эхлэе гэж үү? Одод биш. Харин хог хийсэн чингэлэгнүүд байна. Хэдхэн минутын дараа салирын бороо шиг хогон бороо. Одоо та нар ингээд ийм усын slime аа гээд ийм том болохыг хүсэж байна уу? Ингээд базаараа жижигэн болдог доо. Тэгэхийн тулд энэ усын slime аа том болохын тулд ус хэрэгтэй ганц. Би одоо ус аваад ирье. Энэ юм юу? Энэ slime ын хаягында ус шүү. Яац хамаагүй лээ. Зүгээр Ном гаргахаас өөр аргагүй байдал. би зүгээр Зөвшөөрч юу байна. болох вэ гэж. Би яагаад байна? Би хөөцлөгдмөргүй байна. Тэрийг амжилттай болно. Хар муур Натаниэл хоёр очиж яваа. Хотын даргаыг Одоо энэ усаа жоохон хийн. Нэг их ихээ хийх юм бол маш шингэн Сайн үзэхгүй гэж мэдээрэй. Чамайг яаж болох вэ? Аймхаа хар муур бүтэхгүй хадагтай цог хоёр ямар ч боломж гарч их хийх ирэхгүй. юм бол жоохон наазахгүй болно. Жоохон амар хийх юм бол Хар мөр авагшаа. Одоо ингээд баг багаар ус хийгээд хамбал том болно. Би одоо баг багаар ус хийгээд харуулъя. Баазаж байна. Ингээд сунгадаг бас юу.